За гүшүүдийн өдрийн амглан альдахыг. Хэрлэн тоон орхон анг төслийн бэлэн байдлыг 25 онд 100% хэрэгжүүлнэ хангана гэсэн байна. Төслийн бэлэн байдлыг хангахэд ямар ажлууд хийгдэх вэ? Энэ жил одоо Хинти Дорнод аймагуудыг харж хахад аймгийн төвийг авч авчих гээд байгаа тэр их үерийн усыг хөрөмтлүүлэх одоо тийм ажлууд эхэлж байна уу? Тэгээд өчигдөр байнгын хорон дээр сайд ирээгүй учраас би өнөөдөр бас сайдууд ирээгүй учраас цөөх ирсэн учраас өнөөдөр ингэж асууж байна. Тэгээд хилийн усны хилцээр гэдгээр ам таглаж олон жил явлаа. Энийг хийхийг хүсч одоо салрууд ажиллаж байгаа гэж итгэж байна. 60 км Булган аймаг Эрдэнэ дотыг усаар хангаж байгаа жишээ байгаа шүү дээ. Жил 34 тэрбум төгрөг Булган аймаг эдсвэрт ордог усны мөнгө гэж Эрдэнэ хотоос. Тэнийг л 9 дахин уртсгаал энэ говийн ард түмэн говийн одоо аж үйлдвэрийг усаар хангах юм боломжтой юм байгаамаа. За хоёрдугаарт нь бол энэ тавнолгоны цахилгаан станцын дэд үтсийн бүтээн байгуулалтыг 25 онд бол 20% төргнээ гэсэн байна. Энэ 20% яг ямар ямар ажлууд хийгдэх вэ? Станцыг хизээд тогоо өгч эхлэх вэ? Мөн одоо сэргийлэх эрчим хүчний төслүүд хэрэгжилт 70% байгаас 25 онд 80% төргнээ гэсэн байна. Гадаадын зээл тусламжаа санхүүжүүлнэ гэсэн байна. Тэгвэл зээл тусламж гэдгийг одоо сэргийлэхдээ арай багасгаад ороод ирсэн ба гадаадын хөрөнгө оруулалтуудаа дэмжиж үр дүнгийн үзэхгүй бол өнгөрсөн жил ерөнхий сайд Германд очиход Германы ерөнхий сайд тэр манай одоо гадаадын хөрөнгө оруулалтыг та нар дэмжинэ гэд манайх хөрөнгө оруулсан байгаа тэр компани ажлыг дэмжиж өгөөч гэрээг нь хийгээд өгөөч гэж ерөнхий сайд хэлсэн байдаг. Тэгэд энэ нарны цахилгаан станцын их усрыг айл өрхөд хэрэглээндээ нэвтрүүлэхэд эндээс дэмжлэг үзүүлэх нөхцөл бололцоо байгаа юу? Амьны орон сууцнууд нарны эрчим хүчний үс хүрийг хэрэглэхэд одоо улс орны нөхцөл байдал одоо сайжрах уу гэдэг асуулт байна. За зам тээврийн яам дээр энэ гашуун сухатын ганц модны боомдын хил дамсан төмөр зам ачаа тээврийн шилжүүлэн ачих хэрэглэн барина холбоотын энэ одоо 25 онд 20% гүйцэтгэхэр байна гэж байна. Бүтээн байгуулалтын ажлууд хэдэн жилийн хугацаанд хийгдэх вэ? Хэзээ дуусах вэ? Мөн дээрэс нь энэ говийн бүсэд тавигдсан зүүн баян тавнолгоон төмөр зам байна. Эннийхээ хашааг хийгээгүй улмаас мал дайрагдаж хөдөө аж ахуйн салбарт говийн малчдын амьдрал эдийн засагт үлэмж хохирол үүсэж байна. Энийг шийдэж өгөөч. Яагаад ашиггүй байгаа юм бэ? За дээрэс нь энэ Монгол Хорооны хамтас урааны төсөл 25 онд 100% дүрнэ гэсэн байна. Ажил эхлүүлэх. Энэ одоо ямар ажлууд хийгдэнэ гэж ойлгох вэ? За ийм асуултууд. За эрчим хүчний сайд эрчим хүчний бодлого ирнэ. Байна уу? Энэ камглын сайд хариулах юм уу? Үндсний хороо байхгүй юу? За эхлээд юу яая? Одон туяа сайд орхон анги голын асуудалтай говийн усчлалтын хөтөлбөрийн талаар хариулт өгье. Араас нь эрчим хүчний төрийн нарийн бичгийн дараа 50 бих сэргээх эрчим хүчний нөхцөл байдлаа холбоотойгоор хариулт өгье. За сэдэрч гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр Монгол улс бас нэлээд ол